Одон өндөр суугийн цус 50 дарангуулагч нэвтрүүлэг маань эхлэхэд бэлэн болж байна. Та бүхэнд өдрийн мэнд хүргэе. За нэвтрүүлгийн маань хамтран ажиллагчаар Linus Med компани болон Otrivin хамтран ажиллаж байгаа. За энэ хүн нэвтрүүлгийг та бүхэндээ одон өндөр суугийн хөтлөгч Онон бэлтгэн хүргэдэг. Өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд. За өнөөдрийн хоёулынгийнх нь ярих гэж байгаа улс сэдв хэн бэ? За өнөөдөр бид нар бол Пакистан улсын талаар ярих гэж байгаа. Тэгээд Мухаммад Зия Ул Хак гэдэг дарангуулагчийн талаар ярих гэж байна. За бид нар өмнөх дугаараар бол Бангладешийн талаар ярьж исэн. Тэгээд Бангладешийн төвхөн дээр чинь Пакистаны одоо зүүн Пакистан гэж явдаг байж байгаа. Тэгээд тусгаар тогтоод Бангладеш гэдэг Бангладеш болсон гэсэн үг юм уу тийм. Тэгээд энэ 7 хоногийн дугаар дээр бид нар одоо Пакистандаас гарч ирсэн дарангуулагчийн талаар ярих болно. За Мухаммад гэж байгаа сонсоход ер нь бол нөгөө нэг нөлөөллийн нэрний хувьд те юудгийн тэр нөгөө ислам гэдэг юм уу тэр байх шиг байна те. Тий. Одоо бүр Пакистан гэдэг улс нь бол албан ёсны нэр нь Исламын бүгд найрамдах Пакистан улс гэж нэрлэгддэг бүр. Тэгээд нийслэл нь бол Исламабад хот юм байлээ. Бүр Исламабад. Тий, Исламабад хот бүр Исламтай маш их уялдаатай холбоотой улс байдаг. Гэхдээ энэ Исламабад хот нь бол одоо улсынхаа нийслэл хот нь ч гэсэн хамгийн том хот нь биш юм байлээ. Хамгийн том хот нь бол Карачи гэдэг нэг хот байдаг. Тэгээд Исламын урд иргэд одоо орших нэг далайн бомбын хот юм байлээ. Пакистан улс бол одоо 240 сая хүн амтай. Тэгээд эдний 80% нь суннит мусульман, 20% нь шиит мусульман байд юм байлээ. Суннит нь байна уу те? Тий, суннит нь олонх, шиит нь цөөнх юм байлээ. Тэгээд 240 сая хүнээс одоо нэг 20% нь шиит гэдэг нь одоо 20% нь баг сонсогч байгаа ч гэсэн одоо 240 сая гэхэр чинь 40 сая хүн нь одоо шиит мусульман байгаа даахгүй. Тэгэхээр би андуураад байна уу? Эсвэл угаасаа тийм байдаг үлээ нөгөө дэлхийд ирэх исламын шашинтай хамгийн их хүнтэй улс гэдэг чинь Пакистан билүү? Тийм баг шүү бараг. Тийм бараг тийм баг шүү тий. Одоо нэг хамгийн их хүн амтай гэдэг улсуудыг чинь бодоо үзэхээр нэгт болоод энтэг явж байгаа. Тэднийх чи одоо нэрийг мартчихлаа. За шашны хувьд үү? Тийм шашны хувьд ч. За тэр нөгөө хинди гэж хинди сих гэж байдаг тий. Тэднийх бол нэгт явдаг, хоёрт хятад, гуравт Америк, дөрөвт Индид нийцс тэгээд тавт Пакистан явд юм билээ. Тэгэхээр дэлхийд тавт орд юм билээ хүн амынхаа тоогоор. Хүн амынхаа тоогоор тавт. Гэхдээ яг исламын шашинтай хүн ам нь хичнээн байдаг вэ гэдэг үзүүлэлтээр бол нэгт явж байгаа тий. Одоо 80% нь одоо 100% л одоо исламын шашинтан байгаа даа байхгүй. Энэ тэгээд айгүй сонин байрлал байгаад байгаа. Яг ингээд энэтхэгтэй залгаа тий. Энэтхэг чинь хүн амын хувьд хэд вүлээ? Тэгээд шашны хувьд ямар вүлээ? Тэгэхэд тэр энэтхэг энэ хоёр өөрөөр нийлсэн учраас өөрөөр нийлсэн хэрнээсээ хоёр өөр шашинтай. Тий. Тэгэхээр нөгөө нэг цаанаас орж иж байгаа арабын соёл энэ төр юмны чинь яг зах хязгаар нь Пакистан баг болоод байгаа. Пакистан байгаад идэг тий. Одоо энэ Пакистан улс нь бол өөрөө угаасаа маш эртний соёл иргэншилтэй. Яг энэтхэг хятадтай хэлдэг учраас баш эртний улс байд юм бэлээ. Бүр 4600 жилийн өмнө Мохенжо-Даро гэдэг хот одоо цэвэр бохир усны шугамтай хот байсан юм бэлээ. Тэгэхээр одоо 4600 жилийн өмнө одоо эрт балар цагт баг 0-д усаа татах боломжтой хот байсан байгаа байхгүй юу. Тэгэд энэ цэвэр устай байна гэхээр чинь энэ хүмүүс ч одоо өөрсдөө гараа цэвэрлж олно, гайгүй юмудаа ургалж болж байгаа учраас хүн амынхан тоо маш хурдан нэмэгдсэн шалтгаантын нэг нь нэт юм бэлээ. Тэгэд нэг гол зүйл нь гэх юм бол Инд мөрөн Пакистанаар дайрч явдаг. Энэтхэг улс нь бол өөрөө Инд мөрний нэрээр нэрлэгдсэн мөртлөө Инд мөрний жаахан хэсэг нь бол энэтхэд байдیں۔ Ихэнх нь Пакистан улсарт байдаг. Тэгээд Инд мөрний хамгийн их хүржил шимтэй хэсгийг нь Пунжаб мож гэж нэрлэдэг юм билэ. Тэгээд тэр нь перс хэлээр бол 5 голын нутаг гэсэн утгатай. Тэгээд орчин үед бол Пакистан улс одоо дэлхийн тавцан дээр асар хүчрхэг айрамтай цөмийн зэрэгтэй улс болсон байдаг. Гэхдээ энэ бол одоо нэг санамсаргүй хэрэг биш. Пакистан бол өөрөө эртний цаг үеэс бүр уламжлалаараа амар цэрэгцсэн хүмүүс байд юм бэлээ. Бүр одоо Британи анх колоничлол хийж явж байхад Пакистаны энэ омгууд нь аймагуд нь бүгдээрээ энэ колоничлол эсэргүүцдэг байсан хамгийн алдартай хүмүүс нь байд юм бэлээ. Тэгээд одоо энэ Пунжаб, Сих, Паштун нутгийн эрчүүд бүр асар дайчин зориг төвчөртэй хүмүүс гэдгээрээ алдартай байгаад дэлхийн 2 дугаар дайнд, 1-р дайнд, 2 дугаар дайнд эднэр одоо олон зуун мянгаараа Британий нэрэн дор байлдаж явж исэн юм байлээ. Тэгээд энэ айрамда алба хаах юм бол одоо илүү нэр хүндтэй одоо гавья байгуулсараа одоо алдартай болно. Тэгээд одоо энэ айранд орохгүй бол одоо баг ядуу иргэн гэсэн хоёр өөр ангилалтай болж хуваагдчихсан юм байлээ. Аргагүй л тийм чинь англи чин энэтхгийг колоничлсон байгаа шүү дээ тий. Тэгээд энэтхгийг колоничлж байгаа тэндээсээ хятад руу тэр нөгөө
тарьсан ургамлаа гаргаж тэгээд тэндээс ашиг олох гэж тэгээд дайман хийж байгаа шүү дээ. Тэгэхээр бас тэр хавьд энэтхэгтэй залгаа байснараа Пакистан арай энтхийг бодвол арай нэг баг газар нутгтай учраас тий. Тэгэхээр эзлэгдсэн тэр Английн колониал байсан бол таарах гэдэг. Тийм. Одоо Английн колон байж байхдаа Британий энэтхэг гэж нэртэй явж исэн юм бэлээ. Одоо Британий энэтхэг гэхдээ бүр амар том колон байсан. Одоо баг хамгийн том колонд нэг юм бэлээ. Тэгээд тэр дотор энэтхэг Пакистан, Бангладеш 3 байжсан байгаа байхгүй юу. Тэгээд тэнцэн одоо баг 1000 гаруй угсаатай ястан байдаг байсан. Хэдэн зуун өөр хил. Тэгээд шашны хувьд одоо Хинду, Ислам, Сик, Христос, Буддист, онгоцчууд гэдэг олон өөр шашнууд байсан юм билээ. Тэгээд энэ колон задрангууд эдгээр ч одоо бүгдээрээ нэг улсын доор байх ямарч боломжгүй байсан учраас Пакистан, Бангладеш энтх 3 гээд хуваагдсан байдаг. Тэгээд энэ хуваагдлынхаа дараа төрж исэн Мухаммад Зия Үл Хак гэдэг өнөөдөр манай гол дүрийн дарангуул гэж байгаа. Сая бид нар нэг Узбек, Кыргызстан, Казахстанаар явлаа шүү дээ тий. Тэгэн бол Узбекистан ч бас одоо энэ гуруулаа нэг юу байгаа шүү дээ. Ислам байгаа шүү дээ тий. Тэгэн бол Узбекистан болохоор бас сүннит усгална. Тэгэхээр нөгөө сүннит гэхээр хит нөгөө нэг ислам биш тий. Хит биш арай бас зөөл. Одоо жишээлбэл Турк мөрк ч юм уу цаашаа ингээ явхлаар ингээл мөргөлийн цагууд нь яваал ингээл нөгөө нэг одоо тухайн сумийнхан лам гэх юм уу те нэг дууддаг хүн байж тэр нь ингээд дуудаад мөргөлөн уншаал ингээл айгүй их мэдрэгддэг байхгүй яг тэр нөгөө нэг юу исламын шашныхан тэр хүчтэй байгаа гэдэг юм уу те тэр шашин тэнд айгүй тийм ноёлтой шашин мэддээд байдаг. Энэ Узбек гэдэг рүү яваад Киргиз мэргэз рүү явхлаар айгүй тийм мэддэхгүй. Мөргөл зөргөлийн цаг энэ дээр ингэж нэг шууд юм дивсээ шууд мөргөөд ингэж мингэхгүй. Гэхдээ нэг юм цаад итгэл үнэмшлэн дээр юм бол байгаад идэг. Тэгээ нөгөө гэрлэх хурам хийх мэхнэ дээр юмд үндэснийх нь уламжлал болон исламын шашны тэр хоёрын нөлөө айгүйг ороод ирсэн. Яг л нэг талаас галын тулдаан гэж байгаа л да. Абиссин халифат гэдэг үлүүд те халифатуудын тулдааны үеүүдийг манай амраах цаг хугацааны аялал дээр хийхдээ айгүй ярьж ирсэн. Тэгэхээр цаанаас тэр исламын шашинтай тэр халифатууд хэрхэн наашаага яваад анаанаас нөгөө нэг суурьшмын соёл иргэншил буддын одоо шашинтай хан гүн хоёрын хоорондын тулалдаан тэр хоёр том соёл хоёр том ертөнцийн одоо хоорондын мөргөлдөж байгаа тэр зэг нь болохоор тэр талаас гол байхгүй. Тэн дээр нөгөө Абиссин халифат нь ялцсан учраас наашаага энэ улсууд руу исламын соёл илүү гүн ороод ирсэн байх жишээний тий. За Мухаммад Зия Үл Хак бол одоо 1924 онд төрж исэн Жаландар гэдэг газар төрж исэн. Тэр нь бол одоогийн энэтхийн нэг хэсэг юм байлээ. Аав нь бол одоо Дели хотод армийн жанжин штабд нарийн бичгээр ажилладаг байсан. Тэгээд маш одоо нэлээд сүсэг бишрэлтэй хүн байсан юм байлээ. Тэгэхээр Зиягийн одоо хүүхэн нас нь одоо цэргийн болон шашны нөлөө маш их байгаад идэв гэсэн юм байлээ. Тэгээд тухайн үед Британий энэтхэгийн шилдэг коллежид суралцаад 19 настай төгссөн. Тэгээд дараа нь энэтхэгийн цэргийн академид орж дэлхийн 2 дугаар дайнд сүүлийн жилүүдэд одоо Мянмарт Японы төрөмгөөллийн эсрэг бол тулдаж явсан одоо цэргийн офицер хүн байгаад байгаа. Тэгээд тухайн үед одоо энэтхийн айрамч одоо Хинду, Сих гэж явж байгаа. Тэгээд мусульман гэж явж байгаа ч гэсэн өрний хэв маягийн одоо дуурайж эхлэдэг байгаа байхгүй маш их архиудаг гадуур шоуддаг тийм клубт орж бүжгэлдэг байсан. Гэхдээ Зия бол ердөөс тэрэнд оролцдоггүй байсан маш ариун гигийн маягийн офицер байсан юм байлээ. За тэгээд энэ хэсгээр яг энэтхэг Пакистан хоёрын талаар ярихгүй бол бас болохгүй байдаг. Энэтхэг Пакистан хагарал одоо тусаар тогтнолыг яаж гарч ирсэн бэ гэх юм бол өмнө хэлжсэн шүү дээ. Британий колон бол одоо задарсныхаа дараа нэг улс болох ямар ч боломж байгаагүй байсан. Маш олон өөр үндэстэй хүмүүс байгаад байсан. Шашны хувьд гэсэндээ өөр юм тийм. Шашны хувьд өөр байгаа байхгүй юу? Одоо Пакистан, Бангладеш хоёрын ол өөрөө ислам шашинтай. Тэрнийх нь голд нь байгаа энэтхэг нь хинду шашинтай болоод таарчиж байгаа байхгүй юу? Одоо тэгээд дэлхийн 2 дугаар дайны дараа чинь Британи бол колониуд одоо гаргаж дийлэх байсныхаа дараа бүгдэнд нь тусгаар тогтнолыг олгож байгаа. 1947 онд энэтхгийг тусгаар тогтнолын тогтоол гэдэг баримт бичиг гаргаж ирсэн. Тэгээд одоогийн энэтхэг нэг улс болоод тэгээд Пакистан, Бангладеш хоёр нэг улс болоод тусгаар тогтнол одоо олгож байгаа байхгүй юу. Тэгээ Пакистан нь одоо яг голд нь энэтхэг байгаад идэг тэгнэ. Тэгсэн мөрчлөө одоо баруун Пакистан, зүүн Пакистан гээ хоёр Пакистан байгаад ирсэн юм. За. Тэгээд бидний өмнөх дугаараар ярьж ирсэнээр одоо зүүн Пакистан нь яаж Бангладеш болсны талаар ярьсан байгаа. Тэгээд одоо яг яагаад ингэж задлж ирсэн бэ гэх юм бол энэтхэгч өөрөө Хинду, Пакистан нь одоо мусульман байсан учраас тэр шууд шашингаар нь ингэж задлж байгаа байхгүй юу.
Тэгэнгүүт эндгийн зүгээс бол одоо Пакистаныг тусгаар тогтнуулах бол ямар ч сонирхол бол хүсэл байгаагүй. Тэгээд маш олон арга хэмжээнд авч ирсэн. Тэд нар яаж ирсэн бэ гэх юм бол одоо Пакистаны өндөр төлөөлөгчд нь одоо бүгднийг авилгадах эсвэл сүрдүүлэхээр одоо битгий тусгаар тогтнол аваач эндгийн нэг хэсэг байчижээ гэдээ одоо нэг шахаж ирсэн юм бэлээ. Тэгэнгүүт одоо яг 1946 онд одоо тусгаар тогтнолоос 1 жилийн өмнө мусульманчууд одоо том хотод ингэж жагсаал цуглаан хийж эхэлж байгаа байхгүй юу те бид нар энтгэг баймаргүй байна өөрсдийнхөө улсдаа болмоор байна гэд тэгээ энэ жагсаал цуглаан хийж исэн чинь Калкута гэд хотод жагсаал нь одоо хүчирхийллийн хэлбэртэй болоод нэг ганц өдрийн дотор 10,000 мусульман тэгээ одоо хиндүү хүмүүс бие бинтэйгээ байлдаж алалцаад нэг аимшиг үйл ажиллагаа болж исэн юм байлээ. Шашин өөрөөсөө болж гэсэн үг тий. Тэгээд энэ одоо харилцагын хядлага бараг 1 жил гараа үргэлжлснийх нь эцэст энтгийн сүүлчийн амбан захирагчаар Лорд Льюис Маунтбаттен гэдэг нэг хурж ирээд энтгийн тусгаар тогтнолын эцсийн байдлаар шийдвэрийг гаргаж байгаа. Тэгээд Пакистан бид нар чинь шууд өөрсдөө тусгаар тогтнол авмаар нэг амар шаардаад эхэлж байгаа байхгүй юу. Тэгээд уул нь 1948 онд тусгаар тогтнох хэрэгтэй байсан чинь одоо шахалтаас нь болоод бүх юм наашлаад 1947 онд тусгаар тогтнолыг олгосон байдаг. За энэ одоо 1 жилийн дараа хийх хэрэгтэй байсан юмнуудаа 1 жилийн өмнө хийчихэр чи одоо хамаг юмнуудаа хурлалчихж байгаа шүү дээ. Тэрнээс нь болоод одоо маш аимшигтай гэдэг үр дагаврууд гарч исэн. Ягаад гэвэл одоо хилээд зурхтаа ердөөсөө хилцээр эднэр хийгээгүй хоёр талууд ердөөсөө тохиролцоо хийгээгүй зүгээр л за энэ чинь одоо сик хүмүүс амьдэрд юм байна энэ чинь одоо ислам хүмүүс амьдэрд юм байна гээл одоо баг харандаа барьж байгаа шугам барьж байгаа зурцсан байдаг. Тэрийг ямар хүн хийсэн бэ гэх юм бол Сирил Радклифф гэдэг Британий хуульч 2 сарын дотор хийсэн байгаад идэм бэлээ. Тэгэд энэ Сирил Радклифф гэдэг хүн бол өөрөө энэ нэтгийг ердөөсөө очиж үзэж байгаагүй. Шууд Британаас одоо газрын зураг дээр харж байгаад одоо хүн амыг нь харж байгаад за энэ чинь илүү олонх нь ислам байна. Тийм учраас энийг нь Пакистан болгочих. Энэ чинь илүү сик хүмүүс байна. Энийг нь энтгэдэг болгочих гэж шууд хуваачиж байгаа байхгүй. Шашнаасаа болж улсаа хуваалгах гэсэн юм байна шүү дээ. Тийм. Тэнгүүд одоо эн чинь нэг янзын шууд ингээ газрын зураг дээр зурчиж байгаа ч гэсэн одоо Пунжаб гэдэг муж нь 2 хуваагдчихж байгаа байхгүй юу? Пунжаб дотроо. Тийм муж дотроо. Одоо энэ Пунжаб муж нь одоо баг Хөвсгөл аймагаас 4 дахин том муж юм бэлээ. Тэнгүүд баруун тал нь Пакистан, зүүн тал нь энтгэдэг өгчөж байгаа байхгүй юу? Одоо шууд ингээ газрын зураг дээр харахад тэгээд яг ингээ бодоод үзэх юм бол нэг хот дотор чинь одоо ислам хүмүүс ч байна. Юу хүмүүс ч байна. Хиндүү хүмүүс ч байгаад байгаа учраас ингээд газрын зураг дээр ингээ хуваачаар амар бодохгүй болчихж байгаа. Тэгээд энэ шинэ хил зурсны үр дүнд нь одоо бараг дэлхийн хамгийн аимшигт түүхэндээ болж исэн хамгийн аимшигт нүүдэл болж исэн юм бэлээ. Одоо ингээд зурагчингууд одоо Пакистанд амьдарч исэн хиндүү иргэд нь бүгдээрээ энэ итгэглүү нөх болчихж байгаа. Тэгээд энтгэдэг байсан бүх одоо ислам иргэд нь бүгдээрээ Пакистан руу нөх болчихж байгаа байхгүй юу. Тэгээд энээсээ болоод 20 сая хүн нүүжсэн. Тэгээд энэ чинь 15 сая хүн орон гэргүй болоод 2 сая хүн одоо төрчил мөрөлдөөнөөс болж амнасаа алдсан юм бэлээ. Тэгээд энэ үед бол Зиа бол одоо 23 настай офицер байсан юм бэлээ. Тэгээд уул нь өөрөө энтгэг төрсөн ч гэсэн гэр бүл нь мусульман шашинтай байсан учраас Пакистан руу нүүсэн байдаг. Тэгээд Пакистан улс тусгаар тогтнол авсныхаа дараа Зиа бол өөрөө танкын болон морьт дивизүүдэд алба хаажсэн. Тэгээд 1962 оноос эхлээд 3 жилийн хугацаанд Америкийн нэгдсэн улсад армийн командлал жанжин штабын коллежид суралцсан байдаг. Тэгэхээр энэ юу үзүүлж байна гэх юм бол энэ Пакистан улс бол энэ хүйтэн дайны үеэр Америктэй нэг талд байсан. Энэ нэтгэг социалист коммунист Оростой нэг талд байсан юм байлээ. За тэгээд хүйтэн дайны үеэр ингээ хоёр хуваагдсан байгаад идэг. Тэгэнгүүт 1971 онд Пакистаны иргэний дайн болж байгаа. Одоо зүүн Пакистан, баруун Пакистан ингээ хоёр хуваагдсан. Тэгээд Бангладеш улс тусгаар тогтнол авчиж байгаа. Энийг аль төрөний хэлж ирсэн Шейх Хасинагийн дугаараар маш дэлгэрэнгүй ярьсан. За тэгээд иргэний дайн болсныхаа
дараа энэ Пакистан улс бол одоо ингээд Бангладешд ялагдчихж байгаа байхгүй юу. Энээсээ болоод одоо армийн нэр хүнд маш унтсан байсан. Тэгээд халаас илгээ маш их явагдаж байгаа. Харин энэ нь бол одоо зияад одоо хурдан дэвших боломж болж ороод байгаа байхгүй юу. Тэгэхэд 1971 оны дараа 4 жилийн дотор Гидзя армийн 2 дугаар корпусын командлагч болсон байсан. Тэгээд дахиад 1 жилийн дотор армийн штабын дарга болсон байгаад байгаа. Яагаад ийм хурданаар дэвшиж яваад байна гэх юм бол одоо ерөнхий сайд Зулфикар Али Бутто гэдэг хүн тэрнийг одоо зэг маш одоо дараахан сахилга баттай төр засагтай үнэнч хүн гэж үзээд том генералын дээгүүр шууд алгасуулаад төвшүүлсэн юм бэлээ. Тэгээд одоо зя бараг 5 жилийн дотор армийн штабын дарга болчихж байгаа. За тэгээд армийн штабын дарга болсныхын дараа юу болсон бэ гэдгийг эхлээд хоёлаа хамтран ажиллаж ярих уу. За тэгээ. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар маань чанарыг танд авчирна хүүхэд бидний ирээдүй Бикутан Кидзийн хамт олон маань одоо маш олон дугаарууд дээр найдвартай бид бүхэнтэй хамтран итгэлтэйгээр ажиллаж байгаа талархаж байна. За тэгэхээр 15 төрлийн эрдэс витамин агуулсан мультивитамин ашигтай бактери агуулснараа давуу тал ихтэй. За хүүхдийн дархлаа болон өсөлтийг дэмждэг. За бодисын солилцоог бас дэмжинэ. Тархины үйл ажиллагааг дэмжинэ. За ашигтай бактери нь хоол боловсруулах эргэн системийн үйл ажиллагааг тэнцвэржүүлдэг ийм бүтээгдэхүүн байгаа. За ер нь бол нөгөө улирал солигдох үе хүүхдийн дархлаа, ер нь хүүхэлд идэлгүй хүний дархлаа улирал солигдох үед бас дагаад л ингээд солигдоод юм уу ундаг ч юм уу те ийм юм болдог. Энэ үед дээр нь бид нар чинь нөгөө нэг өөрсдөө одоо юм ямар нэгэн эд эсээс бүрдсэн амьдсан учраас те хүний биед чинь түүнийг нь дэмжих, тэнд нь хэрэгтэй цагт нь хэрэгтэй амин дэмүүд хэрэг болдгоо гэдэг шинжлэх ухаан баталсан байдаг. Яг л ийм зүйлс яваад байгаа. Тэгэхээр хайрцагын дотроо 14 ширхэг одоо нунтаг хэлбэртэй тийм байдаг. 1-3 насны хүүхдэд бол нэг уутыг 4 болон түүнээс дээш насны хүүхдүүд бол өдөрт 1-2 удыг одоо ус юм уу эсвэл тарганд найруулад ингээд ууж хэрглэждэг ийм зүйл байгаа юм. Тэгэхээр health point гэдэг эмийн сан байгаа. Health point эмийн сангуудын бүх салбаруудаар мөн бусад бас бүх эмийн сангуудаар та бүхэнд хүрж байгаа. Тэгэхээр Lenus Med компани маань та бүхэндээ хүргэж буй хүүхдийн амин дэмийн бүтээгдэхүүн болох Bicutanic чанарыг танд авчирна хүүхэд бидний ирээдүй гэсэн урайд та бүхэндээ хүргэж байгаа юм шүү. За тэгээд хүүхдийнхаа яг одоо энэ шалгалтшүүлэгтэй байгаа үе. Магадгүй нөгөө хүүхдүүд чинь зуны амралтаа суг өсөд ороод ирдэг шүү дээ, тий. Тэр чинь бас нөгөө нэг биеийн тамираас гадна хэрэгтэй зүйлээ идэж ууж тэр хүүхд чинь хэрэгтэй юм авсан л байх гэдэг шүү дээ. Тэгэхээр та бүхэн маань зөвхөн сакс тоглоод өндөр болдог гэж бодохгүйгээр тий. Нөгөө хүүхдүүд чинь сакс тоглоцоор байгаа энэ өвдөний энэ үе мууэр чинь ингээд угаасаа яадаг шүү дээ. Ахилийн шөрмөс мөс гэж байна. Маш олон зүйлсийг бид нар одоо шинжлэх ухааны дамжуулаад мэддэг болсон учраас тий. Хүүхдтэй хэрэгтэй цагт нь шалгалтшүүлэгтэй байгаа үед нь бие бэлдэрт нь хэрэгтэй байгаа үед нь магадгүй яг улирал солигдож явах үед нь ч юм уу те бага насны хүүхдүүдтэй бас анхаарад энэ хүүхдийн нэмэлт бүтээгдэхүүн гэдгийг бас зөвөр хүлээж авч ойлгоорой. Магадгүй бас эмийн санд яваад ороход ч эмийн санж маань маш сайнаар бас тайлбарлаад хэлээд өгөх баха. За тэгээ чанарыг танд авчирна хүүхэд бидний ирээдүй Bicutан Kids-ийг Lenus Med компани хамт олон маань санд болгож байна. Баярлалаа та бүхэндээ. Баярлалаа. За иргэний одоо Пакистаны иргэний дайны дараа одоо эдийн засаг муудсанаас болоод тухайн үеийн ерөнхий сайд одоо Бутто бол маш муу нэртэй болцсон байсан. Тэгээд 1977 оны сонгуулиор Бутто маш том алдаа хийсэн байлээ. Тэр нь яасан бэ гэх юм бол одоо үндэсний ассамблегийн 200 суудлын 155 суудал нь Буттогийн ном авчиж байгаа байхгүй юу. Тэгээд сөрөг хүчний эвсэл нь ердөө энэ 200 суудлаас 45 суудлыг нь авсан байдаг. Яагаад энэ том алдаа байсан бэ гэх юм бол одоо улс даяараа нэр нь амар муу болсон байгаа даа шүү дээ. Муу нэртэй байсан мөртлөө ийм одоо 70% суудлыг авчиж байгаа учраас маш шижигтэй байгаа байхгүй тийм. Энэ хүмүүс чинь яахлаар ийм муу нэртэй хүн ингээд ийм том ялалт байгуулж гэж судалгаа хийсэн. Тэгээд судалгаа хийсэн чинь өргөн цар хүрээд сонгуулийн ловер хийсэн батгдсан байлээ. За бүр тийм. Тэгэд уул нь одоо ловер хийгээд энэ 200 суудлаас 155 суудлыг авсан гэж бодохоор баг ловер хийгээгүй байсан бол баг бодитороо баг олонх суудлаа авах байсан юм шиг санагдаад байгаа миний хувьд бол. Тэгээд энэ ловрийн дараа одоо батлагдсныхын дараа томоохон хотууд нь бол бүгдээрээ ингээд чагсаал цуглаа хийж байгаа. Тэгтэл энэ чагсаал цуглааны нь одоо тараах гад зогсоох гад бүх чагсагчдыг энэ Бутто бол шууд баривчилж эхэлсэн байдаг. Тэгээд энэ нь одоо шууд ерөнхийлөгчийн одоо ерөнхий сайдынхаа эсрэг тэмцэл болох хөрчиж байгаа энэ улстай. Тэгтэл 1977 оны 7 дугаар сарын 5-нд Зия одоо нэг өөрийг нь томилсон ерөнхий сайд Буттогоос урваад шууд цэргийн эргэлт хийчихэж байгаа. За.
Энийг бол одоо хинч өөрчилж хараагүй. Одоо энэ Зияачин бол өөрөө маш дараахан чимээгүй хүн байсан. Гэтэл одоо өөрийнх нь томилсон ерөнхий сайдынхаа эсрэг урчиж байгаа учраас одоо ямар ч байлдаан бол гараагүй. Иргэний дайн бол гарах боломж байгаагүй. Ердөөс баг тусалж цус асгараагүй юм бэлээ. Тэгээд энийг уул ингээд Зияагийн талаас бодоод үзэхээр ерөнхий сайд нь одоо ингээд лөвөр хийсэн ингээд батлагдаад ил тод одоо хууль бус юм хийж байгаа. Тэрнийхээ эсрэг хөдөлж байгаа гэдэг чинь уул нь зөв арга байршил нь байгаад байгаа байхгүй юу. Гэхдээ миний нөгөө хэлдгээр энэ дарангуулагч нар чинь уул нь өөрийнх нь бас нэг дарангуулагч эсрэг гарч ирчээд тэгээд дараа нь эрх мэдлээ тавьдгүйгээсээ болоод дарангуулагч болдог нь яг энэ дэр жишээ нь гарч байгаа. За шууд төрийн эргэлт хийснийхаа дараа намын удирдлагуудыг бүгднийг баривчилсан. Тэгээд үндэсний ассамблеийг тараагаад шууд үндсэн хуулийг төвлөрүүлээд цэргийн хууль тогтоож байгаа. Тэгээд 90 хоногийн дотор шудраг сонгуул явуулахаар уул нь амласан юм. Тэгээд энэ бүүтаг баримтсныхаа дараа за энэ бүүт бол одоо иргэдийнхаа дэмжлэгийг хаж эзэж авч чадахгүй юм чинь гэд сулсан байдаг. Тэгсэн чинь буутаа сулгдсныхаа дараа орон нутгуудаар яваад маш их дэмжлэг аваад ахаар нь сулгдсанаас 2 сарын дараа ахаад баримтжилсан юм бэлээ. Тэгээд энэ удаад бүр шууд цаазын ял оноосон байдаг. Тэгээд дээд шүүхийн 7 шүүгч нь 4-3-ын харьцаагаар яллагчийн талд шийдвэр гаргаснаар бүүтог дүүжлэн хорсон юм бэлээ. Тэгэд энэ саяхан 2024 онд одоо энэ Пакистаны 45 жилийн дараа штэ. Пакистаны дээд шүүхийн бүүтог шударгаар шүүгээгүй гэсэн бүр шийдвэр гаргасан байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо энэ яг дарангууллынхаа үйлдэлүүдээ шууд хийгээл эхэлж байгаа. За мэдээч Зия бол одоо 90 хоногийн дотор шудраг сонгуул явуулна гэж амлчаад тэрийг бол хийгээгүй. Юу гэж хэлжсэн бэ гэхэд эхлээд улс төрчдтэй хариуцлага тооцно гэдэг шалтгаан гаргаж байгаа. За тэгээд энэ сонгуулаа хойшлуулахдаа одоо хариуцлага тооцно гэдэг нь бол юу гэсэн үг вэ гэх юм бол одоо өөрт нь өрсөлдөх, өөрийг нь эсэргүүцэх бүх улс төрчдийг зайлуулна гэсэн үг байгаа байхгүй юу. За тэгээд Зиягийн нэг сонирхолтой зүйл нь одоо бусад дарангуулагчаас арай юугаар өөргүй гэх юм бол шууд буу зэвсэг одоо танкар бүхнийг одоо мэдлэлтэд оруулаагүй. Бүгдийг нь одоо хуулийн арга замаар хийхийг оролдож исэн юм бэлээ. Нэг сонирхолтой юм нь одоо тухайн үед Пакистаны хуулинд нэг ийм заалт байсан юм билээ. Онцгой нөхцөл байдал үндсэн хуулинд үл нийцэх арга хэмжээг хүлээн зөвшөөрнө гэж байгаа байхгүй юу. Энэ нь одоо нэг янз юу гэсэн үг вэ гэх юм бол одоо онцгой нөхцөл байдал байхад төрийн эргэлт хийхийг одоо хуулиараа зөвшөөрсөн гэж хэлж байгаа юм шиг байгаад миний ойлгосноор. Тэгэхээр одоо энэ Зиягийн төр самруулсан явдлыг бол хуулийн өнцгөөс зөвтгөж байгаа. Тэгээд одоо бүүтог цаазлах шийдвэрч бас одоо өөрийн тушаалаар биш шүүгчийн тушаалаар гаргасан байгаа байхгүй юу. Тэгэхээр нэг ёсондоо бүх үйлдэлээ хуулийн дагуу хийхийг ямагт хичээдэг дарангуулагч байсан юм бэлээ. За тэгээд Зия бол одоо шууд өөрөө ингэж ерөнхийлөгч болчлоо. Төрийн эрхэнд гарчлаа. Тэгээд төрийн эрхэнд гармагцсан сонгуулийг бол тодорхойгүй хугацаагаар шууд хойшлуулж байгаа. Тэгээд улс төрийн намууд, улс төрийн үйл ажиллагаа бүгдийг зогсоочж байгаа. Тэгээ 300 гаруй хүнийг шууд улс төрийн хэрэгээр шоронд хийж баривчилж исэн байдаг. Тэгээд 1981 онд төр үндсэн хуульд тушаал гэдэг баримт бичиг гаргасан. Одоо энэ баримт бичиг нь агуулгын хувьд нь юу гэсэн үг вэ гэх юм бол ер нь бол одоо ерөнхийлөгч үндсэн хуулийг дураараа өөрчлөх эрхтэй гэдэг хууль гаргачихж байгаа. Хоолой яах. За энэ Пакистан гэдэг нөгөө юунд ийм юм бэлээ. Жишээлбэл нэг газар нутаг дээр байгаа иргэд нь хоорондоо шашиннаасаа болоод таахгүй болоод тэгээд болохгүй бол ингээд иргэний тэмцэл гараад байхаар нь одоо колоничлогч орныхоо хувьд бол хуваагаа ийдсэн байх нь шүү дээ. Тэгэн гол пакистанчууд чинь бас заах Пакистанууд бол ислам шашинаа ингээд аваа явж байгаа юм байна. А нөгөө талдаа шашин чинь өөрөө хил хязгааргүй байгаа шүү дээ. Тэнгуул энэгтгэгчийн уул нь бол одоо хинди гэдэг юм уу те эсвэл нөгөө нэг синх гэдэг шүү дээ. Тэр урсгал нь илүү их байгаа гэж байгаа боловч тэнд чинь бас буддын шашин бас их байдаг шүү дээ. Тэгсэн чинь цаашлаад нөгөө Камбож гэдэг улс шүү дээ тий. Камбож гэдэг улс нь болохоор бас энэ хиндүү шашин одоо тэр түүх соёлд айгүй шингэсэн байгаа байхгүй. Та хэд маань хэрвээ санаж байгаа бол би өөрөө ганцаад гэж бодоод байж магадгүй. Нөгөө олон гартааны бурхан байдаг шүү дээ. Тий. Шива эдэр гэдэг. Шива эдэр чинь хиндүү шашны бурхан юм байлээ. А буддаа ч бол буддын шашны бурхан байх гэдэг шүү дээ. Гэтэл тэр Шива Мива гэдэг тийм нэг бурхтууд нь болохоор тэр хиндүү гэдэг шашных нь бурхтууд
Тэгэнгүүт тэнд чинь бас нөгөө юуны тим юм бурхад гэдэг байгаа. Тэр бурхтууд нь Камбожийн тэр Angkor Wat гэдэг те тэр том тусгал энэ дээр юмнууд нь бас ингээд шингэцэн л байдаг юм бэ лээ. Тэр бурхтуудын зураг мөрг. Гэтэл нөгөө өөрсдөө дотооддоо уучраа болохгүй жишээ тэр шашин бас экспортлогдсон. Өөр улсын түүхэн дотор нь ингээд шингэцэн те Кхмерийн эзэнт гүрэн гэдэг үлээдэ. Кхмерийн хаант улсын бас шашин нь тэр хиндүү миндүү байх жишээ нэ. Байд юм бэлээ шүү. Зүгээр чамаа гатсан хойно сонирн болгоо ярихад. Тий. За одоо тэгээд шинэ одоо тушаал гаргачлаа. Тэгээд шүүгчрэн одоо бүгдээр энэ Зиягийн тогтоосон шинэ тангаргийг өргөж байгаа. Тэгээд татгалзсан шүүгчрэн одоо шууд бүгдээрээ ажилласаа халагдана. Тэнгүүд одоо энэ яаж ийна гэхээр Зия бол ингээд өөртөө нь өрсөлдөх одоо хуулиар өрсөлдөх бүх хүмүүсийг ингээд байхгүй болгочоод тэгээд одоо Зияг ганхуулах ямар ч аргагүй болчихж байгаа байхгүй юу. За тэгээд Зияг ерөнхийлөгч болоод тун удалгүй юу гэж тунхаглаж ирсэн бэ гэх юм бол Пакистан улс исламын нэрийн өмнөөс байгуулагдсан. Тиймээс гагцхүү исламын шашнаа чандлан баримталж байж шалгарч үлдэнэ гэж байна. Тэгэхээр энтгэг улсаас угаасаа тусгаарлагатаа энэ юу ислам шашин гарын тусгаарлаж ирсэн учраас тэрийг одоо урдаа барьчихж байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо улс төрийн дарангуул тогтоохдоо энэ бүх үйлдэлүүдэд исламын шашнаар төрийг барьчихж байна. Тэгэж өөрийгөө хамгаалаад байгаа. Тэгэд Пакистаны исламжилтын одоо гол цөм нь худууд цааз гэж нэг зүйл байсан юм бэлээ. За худууд гэдэг үг нь бол одоо арабаараа хязгаар гэсэн үг юм бэлээ. Тэгээ исламын шашинд одоо бурхны хязгаарыг давсан гэмт хэргийг одоо энэ худууд гэж нэрлэдэг юм бэлээ. Тэгээд одоо энэ дээр бол маш хатуу шийтгэлүүд байгаад идэг. Тэгээ эндээс нь ганц хоёрыг жишээ авах юм бол одоо дээрэм хийх юм бол дээрэм хийсэн гарыг нь шууд тайрч авна. Тэгэхээр одоо баруун гараараа нэг хүн дээрэмдлэх юм шууд гарыг нь тастаа авчт юм бэлээ. Тэгээд гэрлсэн мусульман шашинтан гэр бүлээс гадуур бэлгийн харилцаанд орсон бол шууд чулуудаж ална. Одоо гэрлээгүй харин мусульман шашинтан байх юм бол бэлгийн харилцаанд орсон бол шууд олон нийтийн өмнө 100 ташуурдана гэж байгаа. Тэгээд эднэрийн нэг хамгийн аимшигын худуудынх нэг нь юу вэ гэх юм бол одоо эмгтэй хүн хүчирхийлүүлсэн бол түүнийгээ 4 ариун мусульман ирийнүүдээр үдсэн мэдээлгээр батлах ёстой гэж байгаа. За одоо юу гэсэн үг вэ гэх юм бол одоо нэг эмгтэй хүн хүчиндүүлжлээ. Тэрийг шүүх хурлаар авч явах юм бол заавал 4 ариун мусульман ирийнүүдээр батлах ёстой гэж байгаа байхгүй юу. Энэ бол одоо исламын шашинд 8 дугаар зуунд бичигдсэн хууль юм бэлээ. Одоо сих лоо гэдэг шүү дээ, тийм. Шари лоо. За шари хууль. Тэгээ энэ одоо балар эртний 8 дугаар зууны хуулийг одоо ердөөсөө өөрчлөхгүйгээр ердөөсөө сайжруулахгүйгээр одоо шууд байгаагаар нь авчираад энэ Пакистан улсынхаа хуулинд оролцсон юм бэлээ. Тэгээд энэ хамгийн харамсалтай нь одоо шүүхийн процедур нь одоо эрчүүдийнхээ талдаа бол баг давуу тал болгож дандаа ордог байгаад байсан. Одоо эмгтэй хүн одоо хүчирхийлүүлсийн дараа одоо хүчиндүүлснийхаа дараа шүүхэд хандаад одоо тэгээ хувцас нуургацсан, хөхөр шалбарсан, уул морой батлах баримтаа үзүүлэхэд шууд шариат хууланд зааснаар дөрвөн гэрч байхгүй учраас энэ эрэгтэй хүн буруугүй гэд шууд гүрийчж байгаа байхгүй юу. Тэнгүүд одоо шүүх нь эрэгтэй хүн гин буруугүй гэд тооцдог. Тэнгүүд эмгтэй хүн одоо худлаа мэдүүлэг гаргасан байна тий. Гимгүү хүн гүтгсэн байна гэдгээрээ шууд шоронд хийгээд 80 удаа ташуурдж байгаа юм байлээ. Шууд хуулаараа. Тэгээд одоо нэг аимшигын зүйл нь одоо ийм хуулиуд одоо ч гэсэн исламын хит туйлширсан улсуудад байд юм бэлээ. 2013 онд одоо нэг Норвег жуулчин эмэгтэй хүчирхийлүүлсэн гэдэг нэг зарга Дубайд гаргасан юм бэлээ. Гэтэл энэ заргаа одоо 4 гэрчээр баталж чадаагүй учраас өөрөө барьцлагдаж шоронд бараг сар гаруй суусан байлээ. Тэгэхээр одоо манай үзэг сонсогчид эмгтэй хүмүүс байх юм бол одоо ийм хитрхи ислам улсуудаар явж байгаа маш боломжтой явахгүй бол амар эсэлтэй байд юм байлээ шүү. Шариат хууль гэдэг байгаа тийм. Тэгээд одоо энэ Зиягийн засаглалын үед одоо мянган эмгтэйчүүд энэ хуулиас болж шоронд орж 80 удаа ташралтуулсан юм байлээ. За тэгээд Зиягийн ноёрхлын үед тэр бүс нутагт гарсан нэг том үйл явдал гэх юм бол одоо зөвлөлт Афганистаны дайн юм байлээ. За энэ дайныг одоо маш товчхон тайлбарлахад 1979 онд Мужахидин гэдэг нэртэй Афган босгогчид Афганистаны коммунист засгийн газрын хэсэг дайн зарласан юм байлээ. Хариуд нь зөвлөлт холбоот улс нэг 100 мянган цэрэг Афганистан руу явуулж байгаа.
За тэгээд энэ дайн бол уул нь бол амар сонирхолтой байгаад идэг. Тэгээд энэ дайны үр дүнд нь бол зөвлөлт холбоот улс ялагдсан. Тэгээд ялагдлагаас болоод эдийн засаг нь амар сүрээд тэгээд энэ нь баг одоо зөвлөлт холбоот улс задрахад маш нэг том нөлөө болж исэн. Тийм 80 он гэхэл чинь тэгэл 90 он задарч байгаа шүү дээ, тий. За тэгээд энэ 1979 онд энэ Афганистаны дайн яг гарахаас өмнө Зия бол төрийн эрхэнд гараад бараг 2 жилч болоог байгаад идэв. Тэгээд ерөнхий сайд нөгөө Бутаг цаазаар авсан учраас одоо олон улсын тавцсан дээр Зэгийн нэр хүнд амар муу болсон байгаа байхгүй юу. Тэгээд олон улсын ажиллагчид бүгдээрээ хүний эрх ноцтой зөрчдөг бас нууцар цөмийн хөтөлбөр явуулж байгаа гэж бордгож исэн. Тэгээд бүх гадаадын зээл тусламж ингээд зарцчихж байгаа. Бүгдээрээ хаагдчихж байгаа. Тэгээд мөнгөгүй болж исэн чинь нэг шөнө зөвлөлтийн танкууд Афганистан руу хэлэр цөмөрч орж байгаа. Ингээд нэг шөнийн дотор одоо Пакистан улс Америкийн асар чухал холбоотон болоо хөрчиж байгаа байхгүй юу. Ягаад гэвэл энэ Америкийн тал энэ юу мужахидыг дэмжиж байгаа байхгүй юу. Ягаад гэвэл энэ мужахидд ч бүгдээрээ энэ зөвлөлтийн коммунист засгийн газрын хэсэг байлдаж ирсэн учраас. За тэгээд Пакистаны айран бол одоо мэдээч зөвлөлтийн айрамтай бол ердөөсөө тэмцэж чадахгүй. Улаан айрамч маш мундаг том айран байгаад байна. Дээрээс нь дээшээгээ нөгөө нэг зөвлөлт гэж байгаа бол тэр зөвлөлт чинь энэ Узбекистан, Киргизстан, Казахстан эдгээр чинь бүгдээрээ зөвлөлтийн бүрэлдэхүүнд байгаа улсууд ч тэгэхээр тэндээс зэрэг татна газар нутгийн хөвд хүртэл ингээд Афганистан руу нийлээд ороод ирэх боломжтой. Тийм байршлын хөвд тийм болчиход байгаа байхгүй юу. Тэгээд эдгээр л одоо ердөөс энэ Афганистан руу шууд байлаад орч чадахгүй яг зөвлөлтийн армиг бол ердөөсөө дийлэхгүй учраас яаж исэн бэ гэхээр Америкаас маш их санхүүжилт Пакистанаар дамжиж ороод тэгээд энэ мөнгө нь одоо энэ босгочдын арим руу шууд цуцгаж эхэлж исэн юм байлээ. За тэгээд энэ Америкийн нэгдсэн улс Пакистан хоёр Афганистаны одоо хамгийн шашинлаг төлс ширсэн харгас хэрсгийн бүлгүүдийг сонгон санхүүжүүлж эхэлж байгаа. Ягаад гэвэл эдгээр чи одоо яг ингээд өөрсдөө итгэж байгаа юм те ислам гэдэг шашныхаа төлөө үхэгтэй бэлэн байгаад байсан байгаа байхгүй юу. Тэгэд эндээс нэг хамгийн сонирхолтой зүйл нь гэх юм бол Осама бин Ладен байгаа шүү дээ те. Осама бин Ладен энэ Афганистаны мужахидийн цэрэг анх байсан юм билээ. Тэгэхээр одоо ингээд бодоод үзэхээр энэ Афганистаны дайныг санхүүжүүлж байгаа Америк Осама бин Ладенд хамаг сургалт санхүүжилтийг өгсөн. Тэгээ ирээдүйд энэ буцаж яаж өөр дөр навцсан бэ гэх юм бол одоо 9 сарын 11-ний террористийн дайралт болж байгаа. Ингээд харин яг энэ улсуудын энэ 20 дугаар зууны түүхүүд тэр хүйтэн дайны үеийг тэгээд гарч байгаа дайн, иргэний бослого, тэр тэмцэл тэгээ улс төрийнх нь одоо аль хүчин гарч иж байгаа мэрж байгааг харахаар нөгөө айхтар инх таймны орн гэдэг Америкийн нүүр царайг улам их таниадлага тий. Харин тий. За энэ үед бол одоо Зия энэтхэгс маш их боломжилж исэн. Яг гэвэл Пакистан баруун хилээр Афганистантай нээлттэй дайнд орох юм бол энэтхэг шууд зүүн талаас нь ингээд довтлоод орох боломжтой байсан байгаа байхгүй юу. Тийм учраас одоо бол яг нээлттэй дайн бол яг Афганистан Пакистан хоёрын хооронд бол хийгээгүй байдаг. Тэгвэл эдэн дээр яаж ажиллаж исэн бэ гэх юм бол за одоо ингээд Афганистан энэ дайнд ялагдчих юм бол Америкийн талаас одоо нэг хүүхэлтэй засгийн газар тавьчих болно. Тэгээд энэ хүүхэлтийн засгийн газар нь Пакистантай маш харилцаа сайн ээлтэй байх юм бол эдгээр нийлж ягаад энтэгтэй бараг дайн зарлах боломж бүрдэлж байгаа. За тэгээд энэ Афганистаны дайнаас болоод бараг 3 сая гаруй афганчууд Пакистан руу дөрвж орж исэн. Тэгээ энэ бол одоо угаасаа мэдээч эдийн засагт маш том хүндрэл учруулж байгаа. Тэгээ энэчнээс нэг том асуудал гарсан юу вэ гэх юм бол хероин том асуудал болж исэн бэлээ. Нөгөө дайнаас өмнө сүсэг бишрэлтэй пакистанчууд ч одоо хар тамхи гэж үдээс мэддэгчгүй байсан. Гэтэл нөгөө энэ Афганы мужахидуудын цэргийн ноёдын дайнаа санхүүжүүлэхийн тулд энэ Пакистаны хил дагуу намууд цэцэг их хэмжээгээр тариалаад тэгээд тэрнээсээ хероин гаргаж эхэлж байгаа. Энийг бол одоо Зия баг одоо ил тод дэмжиж гэсэн баг нууцаар дэмжиж хөлийн зөвшөөрж исэн юм байлээ. Тэгээд Америкийн зэвсэг Пакистанаар дамжаад Афган руу орж ийн. Тэгээд Афганаас энэ одоо Пакистаны машинууд нь буцаж ирэхдээ бүр ингээд хероин хажааны машин дүүрэн хероин улстай оруулж ирж байгаа байхгүй юу. Тэгээд хэдхэн жилийн дотор Пакистан одоо Пакистаны хойд хилийн можууд нь одоо дэлхийн хар тамхины худалдааны нэг том цэг нь болоод хуурсан байгаа байсан. Тэгээд нутгийн иргэд нь одоо Пакистаны нутгийн иргэд нь бүгдээрээ хероинд домтож одоо ёс суртахны хямрал нүрэлж байгаа. За энэ дэр нэг нэмээд нэг сонирхолтой зүйл нэг гэх юм бол Америкийн нийлүүлсэн зэвсгийнхэн 30% нь одоо Пакистаны зуучлагчид нь дундаас нь зурчуулж авч үлдэж исэн юм бэлээ. Тэгэд Америкчууд одоо энэ Афганистаны дайнд оролцохоо
нууж байгаа байхгүй юу. Тийм учраас яг өөрсдийнхөө зэвсгүүдийг бол өгөөгүй оронд нь зөвлөлт хэм маягийн зэвсгүүдийг нийлж исэн байдаг. Тэр нь одоо автомат Калашников, АК-47 бүгднийг хятад, Египт, Израиль, зүүн Европоос худалдаж аваад Пакистанаар дамжуулаад Афган руу оруулж байгаа. Тэгээд энэ хэмжээний буугаас нь одоо 30% нь одоо 1000 буу байлаа гэхэд одоо 300 ширхэг буу Пакистанд үлдчихэж байгаа байхгүй юу. Тэгтэл энэ Пакистанд одоо нэг Калашниковны соёл гэдэг нийгэм бүрдэж байгаа. За энэ Калашниковны соёл нь гэж юу гэх юм бол одоо АК-47-ийн хот тосгонд бүгдэнд нь одоо зохион байгуулалтыг ингээд задлсан юм болоод байгаа байхгүй юу. За энэ яаж нэг гэх юм бол одоо өмнө хот тосгонд одоо нэг хоорондоо асуудал гарлаа шүү дээ тий. Энэ хоорондоо асуудлууд яаж шийддэг байсан бэ гэх юм бол одоо өндөр настай мэрэгэн цэцэн хүмүүс чинь бие биентэйгээ ярилцаад шийддэг байсан бол одоо зүгээр нэг хүн АК барайл өөдс нь хэрүүл хийгээд эхлэх юм бол одоо нэг хэрэлж байгаа хүн юу ч дуурч чадгаа болчихж байгаа байхгүй. Тэгэхээр шууд бүгдээр буугаад өгчөж байгаа. Тэгээд энэ Пакистан улс нь одоо нэг янзын АК-47 барьсан, хэрвэн татсан өнгөрөө залуучуудаар дүрчиж байгаа. Тэгээд ингээд зарим намын үүрийн байрууд нь бүгдээрээ ингээд оюутнуудад АК-47 өгж байлгахад бэлэн байдаг бие биентэйгээ. Тийм болоо хурчиж байгаа. За ఇలా хамтран ажиллаж байгаа. За тэгээ. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Отревин ажиллаж байгаа. Отревинтэй чөлөөтөө амьсгалцгаая гэдэг үүрэг та бүхэн маань олон сонссон баг тий. Яагаад чөлөөтөө амьсгалыг гэж юм гэхээр нэрнээс ахуулаад энэ нөгөө байгалийн одоо ер нь бол суурьшмын соёл иргэншилтэл холбоотой юм байл л дээ. Ер нь цаашаа хөөгөөд тахлаар яаж юм гэхээр ингээд зөв хөдөлгөө хөдөг аваад үзье заяа. Одоо эндээс би нэг 50 км зай явдаг байлаа гэж бодъё. Тэ нэг ууланд ч юм уу нэг гоё газар очиод амрах гээд байна. Бид нар урд нь ингээ машин тэрэг баг байх үед нэг зам л байсан тэ. Тэрүүгээр нөгөө шуудангийн машин л ирж очиж явдаг. Ганцхан зам байгаа. Тэгэнгүүт л нөгөө нэг хүмүүс өөрсдөө машин тэрэгтэй болоод эхэлсэн чинь хаа дуртай газараа давхиад эхэлсэн. Дээрээс нь нөгөө нэг тэр нөгөө машин үйлдвэрлэж байгаа газрууд чинь те хөдөө хорн нутагт гэдэг юм уу те эсвэл юм тал дээр гэдэг юм уул хадан давхих боломжтой машинууд бүтээгээд хэрэгцээ байгаа ч зөвчглөөр нөгөөдгийг авсан соёл ухамсар гүйцэд суугаагүй байгаа. Соёл гүйцэд суугаагүй байгаа хүмүүс нөгөө нэг машиныг авангуутлаа дураараа энэ тэндүү давхиж эхэлж байгаа. Ингээд нөгөө маш олон замуудыг энэ тэндүү гаргаад эхэлж байгаа буюу байгалаа эвдээд эхэлж байгаа. Энэ өөрөө юу болж байгаа юм гэхээр нөгөө нэг өвсний ургалт те эсвэл зүлэг ногооч гэдэг юм уу тэр галыг чинь талыг чинь болохоор эвдээд эхэлж байгаа байхгүй. Энэ дээрээс нь бас нөгөө юу орно л да мал аж ахуй орно л да мал аж ахуй жишээлх юм бол нөгөө яагаад 100% малын тэдэн хувьд нь хүүтэн хушуудаа малыг байлгадаг вэ? Энэ өөрөө бэлчээрийн талхлалт гэдэг юм уу те одоо үндсээр нь ухаж иддэг малууд байдаг шүү дээ те. Тэгэх мэтчлэн ингээд бэлчээр маань ингээд юу гэдэг нэгээс нь цөл рүүгээ шилжээд ийн гэсэн үг байхгүй. За энэ нэг оролцоо. Нөгөө талдаа суурьшмын соёл иргэншил өөрөө цөлжилтийг л дагуулдаг. Энэ бол угаасаа л үнэ. Яаж юм гэхээр нэг юм уртаа 100 км урсдаг гэдэг гол байлаа гэхэд эндээс ингээд хоорондоо 100 200 м 1 км зайтай хүмүүс л ингээд мал усаа ингээд ундаалаад өөрсдөө ундаалдаг байдсан бол 100 мянган хүн, 200 мянган хүн, 500 мянган хүн, сая хүн тэгээд 0-доо нэг 50 г бензинийга татахын тулд 2 литр ус урсгадаг болоод нүүргаар угаахын тулд 4-5 литр угаадаг болоод шүдөө угаахын тулд 10 литр ус угаадаг болоод усанд орохын тулд ингэдэг болоод ингээд усны хэрэгтэй нэмэгдээд эхлэх чинь нөгөө нэг татж байгаа усны чин юу чин өдөрт хичнээн мянган куб одоо шоогороо ингэж уусгуу те ингээд нөгөө хөрсний уралт энэ дээр юм нөлөөлөд эхэлдэг. Ер нь би энэгээр юу хэлэх гээд байна гэхээр энэ өөрөө хүний өөрийн амьдралын хэм маяг гэдэг юм уу тэр хэрэглэнээс шалтгаалаад бид нар өөрсдөө байгаль дэлхийдээ үзүүлж байгаа нөлөөлөл маань энэ. Эндээс бид нар юу авах вэ? Нөгөө үүлийн үр гэдэг юм чинь л байхгүй. Тийм болгоцсон учраас бид нар эргүүлээд байглаас цөл шороо тэр нөгөө нэг юм юу гэдэг вэ нөгөө хой гэдэг чинь тэр хой тэр шар одоо шурга гэдэг ч юм уу. Энэ болгоныг авч байгаа. Энэ нь өөрөө хүний хоолт хижээл болон амьсгалын эргэтэн системд нөлөөлөл эхэлдэг. Ингээд эхлэхээр одоо та нар маань нөгөө хүүхдүүдийгээ яагаад ч унтаж чадахгүй байгаа. Яагаад хүүхдүүд ингээд бөөнөрөө юм хамран битүүрдэг. Ямар нэг юмны хашилтаа байгаад өг гэдэг шалтгаан л ерөөсөө энэ л болоод байгаа юм л та. Тэгэхээр нөгөө түүний чинь шийдэх бүтээгдэхүүнүүд гэдэг юм уу ямар нэгэн шийдлүүд гарч ирэх хэрэгтэй болж штэ шинжлэх ухааны талаас. Тэгэхээр тийшээ чи хошуураад бас ингээд тэ хамрал онгойлгодог вэ юу ч хамаагүй гэдэг шиг өстой урд нь мэдхгүйгээр маш их бүлэглэл байсан байх л та. Одоо ер нь явж хүний эрүүл мэндэд нөлөөлдөг аюулгүй байх хэрэгтэй юм байна. Дээрээс нь ингээд байнгын ингээд цацлаа ингээд тахлаа эн чинь нөгөө нэг саний жин яаж байгаа адилхан донтолт үүсэх гэдэг. Бараг ингээд тэрэнгүү бол амьсгалж чадахгүй хэмжээний ийм зүйл рүүгээ бид нар яваад байгаа. Тэгвэл Отревин гэдэг бүтээгдэхүүний хувьд болохоор хамрын битүүрлийг шүү дээ тий 12 цагийн турш
нэг хэрэглээд 12 цагийн турш барьж чадах хэмжээний тийм бүтээгдэхүүнийг үйлдвэрлэсэн байгаамаа. Энэ нь дэлхийд даяараа хүлээн зөвшөөрөгдөд байгаамаа. За тэгэхээр эхний минутаас ахуулаад түргэн үйлчилж хамрын битүүрлийг хурдан хугацаанд арилгана. За тэгээд удаан үргэлжлэх үйлчилгээнд таны 5 тухтай байлгаж чөлөөтэй амьсгалуулнаа. За чигшүүлэгчийн найрлага гэж байгаа. Бид нар ч нөгөө тэр цацгаар нэг юм цаана нэг спирт гэж юм уу эсвэл нэг юм сингэнсэн ч юм уу мэдрэмж авахын тулд хэрэглээд байдаг. Тэр нь өөрөө ингээд хадуурлыг хатах гэдэг юм уу те тэр одоо хамрын тэр цалцтыг чинь хатаагаад идэг. Тэгвэл атеровин чигшүүлэгчийн найрлагатай. Тийм учраас хуурай ших тийм шинж тэмдэг танд илэрдэггүй. Дээрэс нь тунг бас тохируулан хэрэглэх боломжтой. Тэгээ амьсгалын замын судаснуудыг агшааж битүүрлийг бас багасгадгаараа давуу талтай ийм бүтээгдэхүүн байгаа. Мэдээж хүн болгонд насны хувьд болон биеийн пропорцийн хувьд хэм хэмжээний хувьд жинтэн таарсан зүйлийг хэрэглэх ёстой байдаг учраас та бүхэн эмийн санд ороод худалдаж авахдаа эмийн санчаасаа заавал зөвлөгөөг авах хэрэгтэй юм байгаа шүү. Танд ойрхон бүх эмийн сангуудаар худалдаалагдаж байгаа. За тэгээ атеровинтэй чөлөөтэй амьсгалцгаая. Баярлалаа. За одоо миний хувьд ингээд орчин үеийн дайн тулааныг бодоод үзэхээр одоо нэг хамгийн аимшигтай дайн тулаан нь юу вэ гэх юм бол одоо энэтхэг Пакистан хоёрын одоо хэлийн маргаан байдаг шүү дээ. Аль түрүүний нөгөө хэлжсээр Бангладеш гэдэг одоо можийг нь зүгээр л нэг Британд байсан хүн шугам авч байгаа л ингээд зураасаар зурцсан байсан. Тэнгүүд угаас хэлийн маргаан гарах нь тодорхой одоо энэтхэг Пакистан хоёр ч хоёулаа хин ч хүлийн зөвшөөрөхгүйгээр ингээд хэлийн зурчиж байгаа байхгүй юу. Тэгээд энэ дайн одоо маргаан яагаад ийм аимшиг юм бэ гэх юм бол миний хувьд энэ хоёр улс ч хоёулаа цөмийн зэвсэгтэй байгаад байгаа байхгүй тийм. Энэтхэг цөмийн зэвсэгтэй Пакистан цөмийн зэвсэгтэй. Хоёр цөмийн зэвсэгтэй улс бие биентэйгээ байлтахад одоо дэлхий сүрэх магадлал бол маш өндөр байгаад байгаа. За тэгээд Пакистаны цөмийн хөтөлбөр бол одоо 1972 онд нөгөө цаазаар ахуулсан ерөнхий сайд Бутагийн үед бол эхэлсэн байдаг. Тэгэд 1974 онд энэтхэг бол цөмийн туршилтаа анх хийсний дараа Бута энэ цөмийн зэвсгийнхаа хөтөлбөрийг маш хурдлуулж ирсэн байдаг. Бута юу гэж хэлсэн бэ гэх юм бол өвс идээд ч хамаагүй, өсөж үхээд ч хамаагүй цөмийн зэвсэгтэй болно гэж зарлаж ирсэн бэлээ. Харин энэ цөмийн хөтөлбөрийг нь одоо амжилттай өвлж аваад хүчрэхэг зэвсэг болгосон хүн бол одоо энэ Зея байдаг. Тэгэхэд Америкийн ерөнхийлөгч Рональд Рейган бол анх энэ Пакистаны цөмийн хөтөлбөрийг маш хурцаар шөмжилж исэн. Одоо баг бодоод үзэхээр энэ Америк Иран хоёртой бас төстэй байгаад байсан байгаа байхгүй. Гэхдээ нэг ялгаа нь юу вэ гэхээр энэ Афганистаны дайнаас хойш энэ Рональд Рейган бүр юу ч дуурах болчихж байгаа. Тэгэд Европын уран баяжуулах консорциумд ажиллаж байсан Абдул Кадир хаан гэдэг хүн нэг металлургч хүн шууд уран баяжуулах центрифугийн төхөөрөмжийн одоо зураг төслийг хулгайлаад Пакистанд авчираад зарж исэн байдаг. Тэгэд Пакистан яасан бэ гэх юм бол одоо бордооны үйлдвэр барих гэж байна. Бордооны үйлдвэрт ашиглах гэж байна гэдэг нэрийдлэр баахан тоног төхөөрөмжүүд импортлоод центрифугийн лаборатори байгуулж эхэлж байгаа. Тэгээд Зея бол одоо Америкт жил болгон бид нар чинь цөмийн зэвсэг хөөцөлдөг, цөмийн зэвсэг ердөөсөө хөөцөлдөг. Та нар бидний яагаад ингэж сэрдэд байгаа юм бэ гэж бол хэлдэг байсан. Гэтэл энэ бүх одоо хийж байгаа судалгааных нь мэдээлэл нь тагнуулын газар дамжаад Рональд Рейган хүрээд байгаа байхгүй юу? Рональд Рейган мэдээд байгаа юм Пакистан гэдэг улс чинь цөмийн зэвсэгтэй болох гээд байна гэдгийг тэгсэн мөртлөө ердөөсөө хөдлөөгүй, ердөөсөө юу ч дуграагүй. Яагаад гэвэл Пакистанда харилцаа муудчих юм бол Афганистан зөвлөлтийн талд орчих гэдэг байна. Тэгэхээр одоогийн нөхцөл байдлыг бодоод үзэхээр энэ хүйтэнтэй дууссан үед чинь шууд одоо нэг улс цөмийн зэвсэгтэй болох гэдэг хэлэх юм бол одоо ингээд Иранд ирж шавах юм бол Америк шууд ингээд дайраад за цөмийн зэвсгийг зогсоох гэж байна гэж дайн зарлж байна. Тэгэхээр энэ түүх чинь бас нэг янзын тавтагдаад байна. Гэхдээ бас өөр нөхцөл байдлууд байгаад байгаа байхгүй юу? Тий. За тэгээд одоо зэгийн төгсгөлд ирж явахдаа альва улс одоо нийгэм эдийн засгийг одоо 5 үзүүлэлтээр харъя гэж бодлоо л доо. Тэгээд одоо энэ улс зэг гарч ирсэнээс хойш сайжирсан уу муудсан уу гэдгийг яаж үзэх вэ гэхээр нэгт дундаж иргэн эрүүл болсон уу? Дундаж иргэн боловсралтай болсон уу? Дундаж иргэн баян болсон уу? Хууль илүү шудраг болсон уу? Хууль тэгш үйлчилсэн үү гэдэг 5 асуулт асууя гэж бодлоо л доо. За эхний асуулт дундаж иргэн эрүүл болсон уу гэх юм бол 20 дугаар зуунд одоо орчин үеийн ангаах шинжилгээ ухаанаар хөгжөөд хүмүүс одоо дундаж насалт бол эрс нэмэгдсэн байдаг. Харин зэгийн үед одоо энэ Пакистаны иргэдийн дундаж насалт үнэхээр чамлалтай хэмжээнд бол өссөн байдаг. Тэгэхээр ердөөсөө сайжраг байгаа байхгүй юу? Боловсролын хувьд дундаж иргэн сайжирсан уу гэхээр бичиг үсэг тайлгдсан юм бол ердөөсөө байхгүй, нэмэгдээгүй. Тэгээ харин боловсролын чанар бол эрс дороодсон байгаад байгаа. Одоо сургуулиуд шинжлэх ухаан, шүүмжлэлт, сэтгэлгээ тий
тархиа ашиглах юмыг зааж өгөх оронд тэрний ердөөс хөгжөөгөө байдаг. Тэгэд бүгдийг нь исламын номлолд оруулсан байгаад байгаа. За дундаж иргэн баян болсон уу гэх юм бол уулын цаасан дээр ингээд баян болсон харагдаад байгаа. Эд баялагын хот улс нь ингээд мөнгөтэй болоод байна. Гэхдээ энэ бүгдээрээ гадаадаас орж ирж байгаа зээл тусламж. Энэ хүйтэн дайны зүгээр л мөнгө орж ирээд байгаа байхгүй юу? Тэгээд энэ цаашид одоо эдийн засгаа хөгжүүлэх энэ улс нь өөрсдөө эдийн засгаа авч явах ямар ч нөхцөл байдлыг бол ердөөсөө бүрдүүлээгүй байдаг. Хууль илүү шудраг болсон гэх юм бол одоо энэ бол 100% үгүй гэж хэлнэ. Ягаад гэвэл нөө альтерын исламын худуудын цаазын нөлөөгөөр бол шууд амар асар том ухралт болчихж байгаа. Хууль тэгш үйлчилсэн үг гэх юм бол одоо эмэгтэйчүүд альтерын хэлжсээр ердөөсөө тэгш үйлчилсэн зүйл бол ердөөсөө юу ч байхгүй. Шууд эмэгтэйчүүд хаягдчихад байгаа байхгүй юу? Одоо ч Пакистан тийм байгаа. Одоо 2013 онд эмэгтэйчүүдийг хамгаалсан хууль бол гаргасан байдаг. Тэр нь гэхдээ бас л одоо нэг исламын шашнаар үндэссэн учраас нэг сайжирсан юм бол байхгүй юм байлээ. Тэгэд одоо Пакистаны нийгэмд хамгийн сайхан одоо аюулгүй баян амьдарч байгаа хүмүүс нь ямар хүмүүс байна гэх юм бол цэргийнхэн бас одоо шашны албан тушаалтнууд байгаад байгаа. Яа тий. За 1988 оны 8 дугаар сарын 17-нд Пакистаны арим Америкийн M1 Abrams танкийг худалдаж авахаар төлөвлөж исэн. Тэгэхээр энэ танкийг худалдаж авахаас өмнө хээрийн сургууль хийж туршиж үзэхээр шийджээ. Тэгээд энийг Зия бол өөрөө очиж үзэхээр шийдсэн байлээ. Одоо хээр газар очичоод. Тэгээд энэ сургуулийг үзчихэд онгоцноос нийслэл Исламабад хот руу буцаад ингээ хөөрж байгаа. Тэгээд онгоц нь хөөрөд ингээл амар дажгүй явжсэн чи гів гинт онгоц нь гинт дэш доош савлаад эхэлж байгаа байхгүй юу. Тэгснээ огцом доошолж цэлийн хэлсэн дээр шууд ингээд ойчоод дэлбэрчиж байгаа. Тэгээ энэ осолд 30 гаруй хүн нас барсан байдаг. Тэгээд энэ Пакистаны цэргийн дарангуулагч Мухаммад Зейл Хак 64 наснда өгч талд орсон байдаг. За энэ онгоцын ослын талаар одоо нэг хоёр таамаг байд юм бэлээ. За эхний таамаг нь юу вэ гэх юм бол Афганы дайнд бол цэвэрлэл тал ялагдчихж байгаа. Тэгээд ялагдсныхаа дараа Афганистаныг Пакистаны талд оруулахгүй гэдэг талаас зөвлөлтийн тагнуулууд мэдрэл нөлөөлөх хий тавьсан гэж нэг таамаг байдаг. Хоёрдугаар таамаг нь юу вэ гэх юм бол одоо Зиягийн цэргийн дарангуулаас залхсан зүгээр ард иргэдэн ямар нэг сөрөг хүчин онгоцыг осолдуулсан гэсэн таамаг байд юм бэлээ. Гэхдээ энэ дээр одоогч хүртэл яг ямар ч янзын нэг баталгаа энэ бол өртөөсөө байхгүй байгаа юм бэлээ. Тодорхойгүй байдаг. Тэгээ ямар тач Зияг одоо өгч талд орсны дараа 4 сарын дараа сонгуул болоод нөгөө цаазлуулсан Бутагийн охин Беназир Бута сонгуулаар ялж анхны эмэгтэй ерөнхий сайд болжээ. Хэдэн онд нас орсон гэсэн бэ? 1988 онд. 88 онд тий. Тэгэл 90 онтой золгол угаасаа тэгэл зөвлөлт задраад л тий. Тэгэл явчихж байгаа юм байна л да. Одоо ер нь гэхдээ шашин нь тэр жигтэй бас байдаг тий. Яг хөө шашныг буруутгах байгаа юм биш л тий. Бид нар болохоор нөгөө нэг илүү одоо инх тайван замыг сонгоцсон шүү дээ тий. Хүний шашин шүтгэхгүй тухайн хүний эрх тэгээд шашин шүтдэг ямар шашин шүтдэг байлаа гэдгээр нь тэр хүнийг гадуурхах гэдэг юм байж болохгүй гэдэг болчихсон. Зүгээр ингээд гэдэг юм аа. Хоёулаа ч олон дугаар дээр ер нь яриад л баг батлаад л ах шиг байна. Энэ ер нь хувь зүгээр хүн гэдэг тэр зүйлийнх нь юу юм биш үү те зан чанар юм биш үү гэдгийг баг хэлэх гээд байна. Тэгээд нэг юм бүтээн байгуулалт гэдэг тэгээд улсыг одоо байгуулах гэдэг тэрний дараа инх тайван байх гэдэг энийг шал өөр хүмүүс авч явдаг юм байна гэдгийг те. Тэгэн гол яг улсыг одоо тусгай тогтнолоо зарлах жахад ч юм уу эсвэл нөгөө юу яах жахад яг ингээд нөгөө нэг өөрсдийгөө колоноос гаргаж гэдэг ч юм уу. Энэ үед бол ийм шийдэмгий, эрг зоригтой, амиа өрөхөөс буцдаггүй, тийм шулуун шудраг зантай, нэг юмдаа тууштай байдаг, итгэл үнэмшилтэй ийм ирчүүд бол асар их хэрэг болдог гэж байгаа. Тий. Тэд нар бол гол хөдөлгөөн гэж байгаа. Тэд нар маань зарлаж гарч ирээд цэрэг дайны хүчээр ч юм уу зарлаж гарч ирлээ. Ирсэн хойно улсыг төвшөтгөх, байгуулах, бүтээн байгуулах гэдэг бол өөр хүмүүсийн хийдэг ажил юм а гэдгийг энэ олон дарангуулагч нарын амьдрал авах харуулдаг байгаа гэж байгаа. Гарч ирж байгаа үе үнэхээр гараад ирлээ. Нэг хэсэгтээ яг үнэхээр баатар юм шиг яг хэрэгтэй цагтаа байсан баатууд нь мөн гарч ирлээ тавилаа. Тэрнээс хойш нөгөө нэг боловсрол, эрүүл мэнд юу гэдгийг хүнс тэр одоо олон үзүүлэлтэнд хууль гэдэг ч юм уу, хүний эрх гэдэг ч юм уу тийм үзүүлэлтэнд нийцгүйгээр яг тэрүүгээр л явчихдаг юм байл л дээ. Тийм. Одоо ингээ миний хэлж ирснээр одоо ингээ
дайны үеийн удирдагч, инх тайвны үеийн удирдагч хоёр хүн заавал өөр хүмүүс байх хэрэгтэй байгаа байхгүй. Энэ дэр хамгийн том жишээ гэх юм бол одоо дэлхийн 2 дугаар дайнд Английн ерөнхий сайд Чурчил байсан. Яг тэр дайнд бол хамгийн чухал хүн байсан байгаа байхгүй. Одоо стратегч тийм. Англи түүхэндээ одоо хамгийн мундаг, хамгийн гоё ерөнхий сайд байсан гэж хүмүүс ярьдаг. Гэхдээ дайнд дуусны дараа ерөнхий сайдаар ажиллаж исэн ч гэсэн одоо маш муу ерөнхий сайд байсан байл инх тайвны цаг үед. Тэгээд Чурчил чинь дараа нь энэ ажлаа өгөөд тэгээд энэ англи улс чинь буцаад хөөжилтөд орж ирж байгаа байхгүй. Оронд нь энэ Чурчил чинь дарангуулагч болцсон байсан бол англи одоо бүр үнэхээр сүрс улс болох байсан баг. Тийм шүү дээ. За ингээд Одмондос сувгийн маань цус 50 дарангуулагч нэвтрүүлэг маань энэ өдрийн дугаараа хүргээд өндөрлөж байна. За тэгээ энэ хүн нэвтрүүлгийг бид бүхэнд бэлтгэн хүргэдэг Одмондос сувгийн хөтлөгч Онондоо баярлалаа. За мөн дээрээс нэвтрүүлгийн маань бид бүхэнд олон нийтэд хүрэхэд маань дэмжин ажилдаг Linus Med компани маань Bikutan Kids гэдэг хүүхдийн нэмэлт бүтээгдэхүүн болон за Otrivini хамт олондоос талархснаа илэрхийлье. Баярлалаа та бүхэндээ. Баярлалаа. За дараагийн дугаараар уулзъя. Баярлалаа. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудаа баярлалаа. Одмондос сувг нь энэ мэдчлэн таны мэдхүйн мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх нь үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Жилдээ ганцхан удаа 100 мянган төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Одмондор нэр дээрх Худал агшлын банкны дансага 4191 Тэг 4518. Та 100 мянган төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгийн утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100 мянган төгрөг хандалснаар Одмондос сувгийн алтан гишүүн болох юм а. Шинжлэх ухаан танин мэдхгүй Монголд ялах болтугай.